Эх дэлхийнхээ шинтэй бүхний дэдик их өрнийхөн эрдэнэ түмэн тань дөргий. Их дөрвөн өлөлт ирүүлэх аз жаргалаар бэлгэж амьдцгаая. Нэм сэрэл хүн бүрийн өрөлт өргөлч гэрэлдэг. V15 Jimsnich juice. Сахаргүй инсэн гэрч хүч миний гэрч энержи дрик. Сайн байна уу? Өнөөдөр таны шүдний лагшин тунгалах уу? Цэвэрхэн сэнгэл мэдрэмж төрөхгүй нь. Энэ бол шүдний өнгөр. Шүдээ сайтар цэвэрлж явахгүй шүдэнд өнгөр тогтдог. Би танд Colgate тоотол мэрэгчлийн арчилгааг зөвлөж байна. Түүний бүтцэн шүдний мэрэгчлүүдийн боловсруулсан хамгаалагч хэж хүртэл болох өдөртөө цэвэрлэгч Proclean агуулаг. Шүдний өнгөрийг 98% арилгана. Шинэ Colgate тоотол мэрэгчлийн арчилгаа. Энэ үнэхээр үйлчлдэг. Colgate дэлхийн шүдний мэрэгчлүүдийн зөвлөж байна. Номер 1 шүдний өнгөр. Шингэн жимс гранине. Ифроши. Next Center-с та зургт худалдан аваад Samsung брэндийн хоом чадвар, Sony брэндийн хоом чадвар, Land тосрогч 32-ийн Sharp LCD бэлгэн давхаас гадна худалдан авсан барааны 200 мянган төгрөг дотор 20 мянган төгрөгийн ваучер. Тиймээд 1 сая төгрөгийн аз дагуулсан суглаа бэлгэн дүгнэ. Дүнгийн замаас уудаа зөвхөн Next Center хамгийн доод үнийг. Бам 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 хавмаабат хоцрогоо яхад бам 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 хатаг гэргийнтэн хамт хоолын ууц бам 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 амтыг үзэмнэж параны шуусан сарам маги маги бас чарлын амти таны гэр бүл тавчна гайхамшигхан амтыг ганцхан тусал маги гас гурван сэтгэл нэг аяг хүрээ коф Тагара овас но бит дурсан бүхэн бактер нүгдэл байгаа чи үдвэл яана гара тогтмол дуугаж байх хэрэгтэй шүү ариун цэврийн нүрэнд орчхо амт найстайгаа томсны хотара ханад нас найтас тэ хатара хайртай бицэн гүлгүн ирхлүүлж гээд гара протексэн угаж эрүүл мэндэн тустай зүйл хийгээрээ протекс бактерийн эсрэг дэлхийн шидэг сав Эйжийн хайр амтэгдэж их нотлийн салхинд хүрсэн. Хүрээцэн. Хүрээцэн. Манай үйлдвэр жилийн өмнө хас лизинг компаниас тонон төхөөрөмжийн лизинг санхүүжилт авч үйлдвэрлэлээ өргөжүүлснээр хүчин чадлаа нэмэгдүүлж сайн тонон төхөөрөмжөөр илүү чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болсон. Хас лизингтэй баярлалаа. Үндэсний үйлдвэрлэлийг дэмжигч хас лизинг. Чин минийхөө нөгөө муу атгч нүлэмдэг байж та. Ээж нь одоо хөөгээ усанд оруулаа. Ахма миний бор хөөгээ цаа. Мож сахац хөө хөхөш тэмээх үү? Харин тэмээх үү? Тоохтой байхад цэвэрхэн байдгүй яах вэ? Та эмчийн хянасанд орсон уу? Бүгд хоёр сартай юм байна. Ураг хэв юм болж байна. Эмчи, та итгэлтэй байна уу? Бүгд тоохоо гэдэг. Яасан? Та чи дүүхтэй лээ. Огон 5 хүүхэдтэй. Бага нь 9 сартай л та. Аа тийм. Одоо нас чи илүү? 40-тэй. Аз та яхаа өөрөө шийдэж тээ. Одоо удаараа төгөл байна. Яхаа хугацаа алдсан бол боломжгүй болох байж. Яхаа одоо шийдтээ. Thank you.
Ano. Энд нь хайч ба байна уу? Байна уу? Ханаг. Э. Байна уу? За байна уу? Сэн. Юин. Оо, тань дөө. Чи хүүхдтэй юм уу? Яама. Энэ хаврын яг чи. Чи ч аав болсон байсан юм биш үү? За, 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 найц нь завгүй юм аа. Нүгээр яг л ажил юм жив. Аа, за. Хураад гэж аваад зүтгэ. За. Хүш. Чамаг миний хүүхдгээ уртдсан биш. Та тэгээд. Ну, бүгдийг чичлээ. Жохо утчхад. Үгүй, зүгээр. Яг уу. За. Толгойхтаа энд ирсэн гэж хэлсэн хэрэггүй шүү. За. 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 Айо. Надад хоторх ажил гараад хажуу айлын хангагаар машин аваад хэдэрлээ. Чамаа гэрт ирэх юм битсэн бол чам руу ярьдаг гэж. За одоох би ч цай хийж. Юу гэдэг ч вэ? Хүүгийн сүүе шүү дээ. Би ч юм дахиад цай гэдэг юм. Цай авахгүй. Хүүхэд аваад хаашаа яваад ирж байгаа. Ойнга. А? Юм хэлсэн үү? Чи юу бодож байна? Хүүхэд аваад хаашаа яваад ирж байгаа юм бэ гэж. Гардийн вакцины хийлгэж ирлээ. Надад хэлэхгүй байсан. Чи минь ажил ихтэй байгаа болохоор чам садаа болоход яах вэ гэж бодсон. Би хүүхдүүдэд дандаа цаг цаваа гаргадаг үсттэй. Хамттай явал амар шүү.
танихгүй хүн амтан гойж ягаар. Нэгэн тоотой яваад ирсэн юм чинь уурлаад яв. Харин би одоо хүүгээ өрөнд нь оруулаад унтуулаад гацаа. За яв. Яв л та. Өчиг ер нь яагаад чамд ямар нэг юм болоход надад хэлдэггүй? Би чиний ер нь хөрч юм байгаа өстэй. Битээр ажил эргийн тал дээр тустай хүмүүс ийж болно л та. Өтгөгтэй нэг гэр бүлийн хоёр хүмүүс гэдгээ битээр мартаж болохгүй өстэй. Эхнэр нөхөр хоёр гэдэг чинь ямар нэг юм боллоо гэд би үнийг хайрлж халамжилж өвдөд зоох үед нь хажууд нь байдаг өстэй. Тэгтэл чамд яагаад ямар нэг юм болоход би харь илгийн хүнээс өнөөдөр хэд энэ эмчээ сонсож байгаа юм? Хэрэгтэй газар хэрэгтэй цагтаа чи байдгүй үсттэй. Ингээ чи ганцхан дуудлага хийгээд юу болохгүй байна? Чиний над байгаа байдал чим намайг ер нөхрөө гэж боддгоо гэх ч юм баггүй. Эмч чиний биеийг их сул байна гэсэн. Чиний над хүүдэг хөндөй байдал чин намаагүй чи өөрөө өөрийгөө охирож байгаа гэдгийг чи ойлгож байна уу? Надад өвдөд засан юм алга. Гэхдээ тэгээ зүгүүрхэн ухаалддаг юм. Ноцтой юм хэлсэн болоод би ингээд юм. Юу гэж хэлсэн юм? Ямар ч гэсэн чи өнөөдрөөс эхлээд миний ээд гэснийг эдэж амар гэсэн үед амарч миний хэлснээр би тэр имчилгээ сувилгаа гэж чи бүгднийг би хариуцч явал. Чамайг ийм халамжтай гэж би ястай мэдээгүй юм байна. Баярлалаа. Одоо явъя. Толгой өвдөт юм. Яваач тий. Манай сургууль лизингээр орчин үеийн тоног төхөөрөмж авч анги танхимаа тоноглосноор илүү төгсөг болж сургалтын чанар сайжирч байна. Хас лизингтэй баярлалаа. Үндэсний үйлдвэрлэлийг дэмжигч Хас лизинг. Creamy soda. Хамгийн анхны онда. Бүсгүй таны гоо цэглэнг улам илтгэх офсын болон үдшийн гоёгийн дэгжин хувцас Spring Collection. Саровский мөрөөдлийн жигүүр коллекц худалдаанд гарлаа. Романтик Чамин Тансаг Дурбулан Дэгжин Өдмит Хөнгөн Сваровский Бүсгүй таны төгс төгөлдөр оршгүй. Байрны эдгээр тодорхойлж үзэг. Тэгээ чи хүүхдээр ингээд байрны нарийн хэсэг яваад тах.